Үг хэлээ. За улсын хурлын гишүүд бол бүх байнгын хороонд хамрагдах боломжгүй шүү дээ. Бид нар 3 3 байнгын хороонд хамрагддаг, олон ажлын хэсэгт ажилдаг. Тэгэхээр энэ гарч байгаа хуйлууд дээр хэлэх үгээ бол чуулган дээр л хэлэх юм бас боломжтой байдгаа. Тийм учраас одоо улсын хурлын гишүүний зүгээс бас байр сууриа илэрхийлэх эрхийнхаа хүрээнд ярьж байгаа гэдгээ бас хэлмээр байна. За энэ цахим орчинд хүний хувийн юу биш мэдээллийн технологийн салбарын хүний нөөцийн хөгжил, доктор сурчлалтад ажилуулах дэмжих асуудал гэдэг. За энэ дээр бас би дахиад хүнтэй холбоотой юм ярьмаар байна. Ер нь бол энэ нэгэнт бид нарт хамгийн дээрээ байх ёстой тэр хүний хөгжлийг хариуцсан тэр институц нь байхгүйгээс хойш яам болгоны чиг үүрэг, сайд болгоны чиг үүрэгт хууль болгон дээр энэ хүнээ бодсон, хүний хөгжлөө бодсон энэ зүйл залт бол заавал тусчих ёстой гэж ойлгоод байна. Цахим орчинд хүнийг хамгаалах, цахим орчинд хүүхдийг хамгаалах гэдэг нь тэртээ тэргүй цахим орчин, цахим хөгжил харилцаа холбооны яам гэдэг ийм нэртэй байгаа ийм одоо чиг үүрэгтэй яамны хувьд энэ дотор хүнийг хүүхдэг орхигдуулж болохгүй. Тэгээ хүүхэд хамгааллыг бол би үндэ бол ярьсаар байх болно. Өнөөдөр бид нар захим орчинд гадуурхлаас болж хэдэн хүүхдүүд амиа хорлож байгаа. Хэдэн хүүхдүүдийн өсвөр насандаа бидний энэ монголчуудын маань захим орчинд соёлгүй бүдүүлэг харилцаж байгаа энэ соёлын дороотлоос болж хичнээн хүүхдүүд хохирж байгаа гэдгийг одоо та нар маань мэдж байгаа юу? Тийм учраас яам болгоны чиг үүрэгт хүнээ бодсон ийм бодлого, ийм зүйл залт бол заавал шингэж явах ёстой гэж би ийм одоо байр суурь илэрхийлмээр байна. Сайн шинээр батлагдсан хөдөлмөрийн тухай хуульд хүүхд хамгааллын бодлого тусгагдсан шүү дээ. Яг энтэй адилхан. Тэгэхээр одоо дараагийн хилцүүлэг гэж бид нарт ганц л одоо боломж байна. Тийм учраас аюур сайхан дарга энэ дээр бас гүйцээн боловсруулах, илүү сайжруулах чиглэл өгөөд явах юм бол байнгын хороонд ажлын хэсэгт орж ажиллаагүй гишүүдийнхэн саналыг бас тусгаад явах ёстой юм болов уу гэж бодож байгаа. Тэг үг хэлэх ганц боломж нь бол энд байна. Тийм учраас бас санлын маань хүлээж аваач гэж хүсэж байна.